700 Guys-ийн дараагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тийм шууд. За, тэгээ энэ удаагийн дугаарын зочдоор Шууд тэгээ хоёр гадаал сууснаа шууд амна гэж гэхээр чи аймар орд юм байна. За, тэгээ өнөөдрийн дугаарт маа биднийг зөвшөлсөн гүнж киноны ерөнхий найруулагч, ерөнхий продюсер хоёр хүрэлцэн ирсэн байна. Тэгээд Монгол Улсын гавьяат найруулагч Жанчив. Жанчив. Баяр хүргэе. Сайн байцгаана уу. А тий, бас хүмүүс байна. Энийг багасаа л үзлээ. Монгол Улсын гавьяат продюсер жүжигчин Балжикан мөн. За, баярлалаа. Одоо Кубана дүрээрээ олонний анхаарлыг татсан гэдэг. За, тэгээ энэ дугаарын мэдээж спонсороор манай Аз маркетинг Жүнзо Япон ундаа орсон байна. За, Жүнзо. тэгээ За, нэг өгч. бас байдаг юм. Нэг өгч. За, чамд энийг өстэй айгуунд. Энэ юу мэдэхгүй юу харагдаад байна. Аа, яг Одоо эндээ бол хийх л ёстой. Тийм чи олон жимстэй юм шүү те. За, энэ бас их баяр. За, бас мөн бро. Органик жүүс те. За, бро элэг хамгаалагч маань бас хамтран ажиллаж байна. Төг ах нүүр царай болсон. Бро уулдаа гэдэг нэртэй. А, элэг хамгаалагч эндээ тавьсан байх араас нь пиа өгөх юм уу те. Ямар нэгэн тэрийг дараагийн ямар нэгэн 100 байгаа юм. Ямар нэг зүгээр чадна. Ямар нэгэн 100 байгаа юм гэж. Хөлөөл nice. Биднийг зүсэлсэн гүнж. За, ерөнхийдөө Ер нь ямар утгатай нэр юм бэ? Зүсэлсэн гэдэг чи одоо Юу гэж ингэж бодож харсан гэсэн морь утгатай тий. Морь амьтан мал зүслэх гэж мал зүслэх. Яг гоо ингэдэг байсан байх л да. Зүслэнэ гэдэг нь ер нь яг дээр үедээ болвол те зүс гоо зүс сайтай гэж ярьдаг штэ. Зүс сайтай. Зүс сайтай бүсгүй эр юм. Тэ хүн дээр ч гэсэндээ зүс сайтай гэж ярьдаг байсан юм байна те. Тэгээ тэрийг бариад тэ яг орчин үе лүүгээ хөрвүүлэнгүүт зүслэх болчихонгуут одооныхоор бол крашлах болгож байгаа. Аа, бидний крашлсан гүнж юм Аа, байна. Тэнгүүт нэг охин олон хүний крашлсан юм байна. Гэж бод тий. Тэгээд яг За, тэгсгээл. За, тэгсгээл. Кино тэгээд аа ингээд зүсэлсэн юм. Киноос орсон байгаа үзег байгаа тий. Арай үзег энэ үзнэ. Тий, үзнэ. Тэгээд хоёр юм баг. Яав хилээч манай гүнжийг хэдэн удаа Мама! Би илд барина гэж дүүтэлсэнгүй явлаа. Дорсгол болон сэлсэн билээ. Би ч хөгжмийн зэмсгээ хөнгөлж байсан. Хөглөж дон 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 дон. Хөрхий ээж хүлээж байгаа хта. Би чадахгүй нэ. Хатан шүдэрлүүлэхийн өмнөх найр. Хураарай тэнгисгээ. Энэ хэдийг энд нь нухчгаад цаашаа хөдлөн ямар. Ана бид нар наадч биш байх нэ. Манай энэ баатар үе үе ингэж бодол нь богино дурсамжаа алддаг эмгэгтэй билээ. Бүгдийг хишгэх юмсан. Жүжигчин Болд Эрдэнэ. За, жүжигчин Болд Эрдэнэ. Воо, би Болд Эрдэнэ ах. Тий, хоёр. Тэгэхээр цаанаас дахиад зөндөө хүмүүс Тий, гарч хоёр. ирсэн. Хоёр. Болд Эрдэнэ хоёр. За. Ариун бямб. Ариун бямб бах гурав. Гэрс. Гэрэлсэх бах. А, шууд гацаа. Нэг. Гэс үү юу? Нэг. Тий. За. Монголын хамгийн анхны ер нь Ромео. бол Ромео штэ. За, араас нь Цэрэн болдох. Цэрэн Цэбо. Бол. Цэб ах. Дөрөв. Дөрөв хэлчлүү. Хэлээгүй, хэлээгүй. Хэлээгүй. Одоо нэг л үлдсэн биз дээ. Тий. Одоо нэг хүн үлдсэн. Сүүлийнх нь тав юм уу те? Тий. Амраах. Амраах. Холливуд Амраах. Тий, Амраах тэгэл тав дээр байгаа маань. Гэхдээ яг хөө мэдээж л бүгдээрээ л тий гоё хүндэлдэг л ах. За, нэг солих боломж байгаа. Аа. Нэг солих боломж. Ямар амар солих гал. За, ямар амар хортой нэвтрүүлэг. За, яг хөө сольж молиод яг хөө угаасаа л бүгдэнгийг л одоо яг нэг төвшөнд харж тий хүндэлдэг юм чи. Аглуу. За, Аглуухыг хоёр дээр тавьчихлаа. Окей. Хоёр бас үзэж л өссөн юм чи те. Тийм, бас үзэж. Амар л өссөн юм чи. Эрдэнэ зан. За, Эрдэнэ зан ахыг манай Эрдэнэ зан ах бас яг тэ ер нь тэгэл бас топ 5 гэхээр чинь заавал муу сайн гэхгүй те. Тийм. Зан ахыг 3 дээр тавьчих. Зан ах 3 дээр. Нэг нь яг хадгалаад байж лээ те. Харъя л даа. Боёо. За, Боёо ахыг 4 дээр шууд. 4 дээр. Тийм, 3 дээр яг зан ах орсон болохоор. Онон. Оноо ахыг 5 дээр оруулчих. 5 дээр. За. За, нэг сүүлийн нь хэн бэ? Сайхан. Эм сах болж байна. Нэг дээр болж шít. Ингээл яг болцсон. Тийм. Солихгүй. Яг би зүгээр Доояхыг орж ирвэл нэг дээр оруулчих гэж бодсон байхгүй. Аа, тийм байна. Тийм. Ер нь яхаараа Доояхыг оруулаа. Харин тийм. Уучлаарай. Тийм байгаас тий. Тийм. Тийм. Би яг Доояхыг ер нь бол бас дотроо бол угаасаа яг ингээд зүгээр бүх хүмүүсийн. Дотор ингээд асуух юм бол би бол Доояхыг бол нэг дээр ингээд асуудалгүй л хэлнэ. Одоо комеди урлагтаа ч бай, тэ одоо өөр жанрууд ч бай, аймар штэ тэ. Сая тэр ингээд Монгол хаан дээр тоглож байгаа. Тэгэл залуугийнх нь хошин шогт тоглож ирснийг ингээд бодоход ер нь ингээд бас ингээд амплуа аймар өндөр байгаа байхгүй тэр чинь. Түүнээс одоо манай хошин урлагийнхан чинь ингээд инээдмийн жанраа бариал те өөр юм руу хувирахаар хүмүүс жоохон хүлээж авах хэцүү болчихдог байхгүй. Биднийг зүсэлсэн гүнж гээд кастыг харсан. Үнэн аймар каст. Одоо нөгөө нэг трейлерыг үзэхээс эхэл гайхаж байгаа юм чинь Бямб цогтох, Цолботох гэл ингээл явцсан. Тэр чинь Отгоо хүлээж авч шүү дээ. Би Отгоо тэр бол хамгийн бөм бас. Үй юу юм бэ? Тэр чинь аймар завгүй юм шүү дээ. Энэ чинь наримдалдаа байж байхгүй энд юу хийж байгаа. Аймар завгүй юм шүү. Монгол хаанд ч нэг яваал тий. Биднийг зүсэлсэн гүнж дээр ч нэг яваал, найрамдал ч нэг яваал. Харин тий. Маш найрамдал дээр ч хүүхэд. Миний мэдэхийн лав 8 9 10 ажил мажил хамт. Тэг яг зургийн үеэр цаадах чинь дундуур нэг чөлөө аваад би одоо очиж юу хүүхдийн олон олон хүүхдийнхаа юмыг нээхгүй бол болохгүй байна гэд чөлөө аваад явсан бүр очиж найрамдлыг нээлт мэлт хийгээд. Кастыг бол тэгээд Балжаа бид хоёр хоорондоо сайхан ярьж байгаад зохиолоо бичиж байхдаа за жүжигчдээ дэлгэж тавьж байгаа л. За энэ дээр энэ хүн байвал ер нь яах вэ гээл тий. Тэгэл яг одоо манай Зара фильм студийн Зара Балжаа бид гурав хоорондоо сайхан ярьж байгаа л ингэвэл яах вэ? Тэгвэл яах вэ? За ингэчээ гээл тэгэл яг бүх өөрсдийнхөө санасан хүмүүсийг кинонд оруулж чадсан. Энэ кастаас хүссэн хүмүүсээ. А за уучлаарай. За уучлаарай. За нэг Энэ кастаас нэг одоо саналыг хамгийн хэцүү хүлээж авсан, хамгийн их тэ жоохон гуйлгасан гэж хэлэх үү тэр юм ямар байсан? Отоог шүү дээ угаасаа. Тий. Их уу. Яг тий. Яагаад тэгэхээр шалтгаантай л да завгүй байсан. Тэгээд анги нь бас төгсөж байгаа. Энэ жил СҮС-ийн дөрөвдүгээр курсын анги төгсөж байгаа. Ангийнхныхаа төгсгөлийн дипломын жүжиг мүжиг. Одоо манай кино чи хавар хийгдсэн учраас тий. Тэгэл яг ийм ид ажилтай үед гээ тэгээд бас манай Отгоо багшийн ангийнхан хүрч ирж одоо манай киноны массанд оролцохоос дөрөвдүгээр курсын ангиараа. Ерөнхий инээдмийн кино байлээ тий. Тий, инээдмийн кино шүү дээ. Тэгсэн чи би нөгөө Нар мөнх гэж жүжигчийг яг инээдмийн кинон дээр харсан бас гоё. Гоё. Анх удаа хараад сонин санагдав тий. Гоё л. Та чи нэг юм дандаа юм serious тоглолт шүү дээ. Cool guy юм. Тэгсэн чи инээдмийн дүр. Тийм. Манай кинон дотроо бас cool. тий, манай киноны бас хамгийн cool дүр. Хамгийн cool дээр л Наках маань байна л да. Тэгээ киногоо аваад бас гадагшаага явах санаа байгаа. Тийм. Манай гадны хүлээж авах уу? Гаднаас одоохондоо бидний хүн үзэхгүй байгаа хаа гэж. Чи үрээ голно гэдэг. За эхлэе. За алуу тэнгэр дээр дөрвүүлээ. За. Тэр гураа. Тэнгэрч. За эндээс. Би одоо ганцаараа дөрвөн Алаг тэнгэрч. За би монгол хүн үү? Тийм. Би эрэгтэй хүн үү? Тийм. Тийм. Зуурч муурахгүй шууд л хариулна сте. Би жүжигчин хүн үү? Тийм ээ. За. Аймар амархан болчих. 30-аас 40 нас. Үгүй. Бас мэдэхгүй байна. Үгүй юм. Үгүй шүү дээ. Үгүй те. Үгүй үгүй үгүй. 40-оос 50 нас. За тийм. Нэг юм олон эмэгтэйчүүдийн краш. Тийм. Тийм ээ. Тийм. Тэгээд 50 насны. Зүр дэмий асуулт асуусан. Тэгээд краш. Жүжигчин. Энэ хоёр айдаг. Энэ хоёр айгаад байгаа байхгүй. 50 гэхээр бас болохгүй ахаа махаа. 50-аас дээш явах ба. Би гар мар шүү болчгийн гар мар салган гэсэн сая. 50 дотроо 50 50 дотроо. Тийм. Дөхөж яваад. За би хошин урлагийн жүжигчин үү? Үгүй. Үгүй. Би драмын театр. Магад үгүй шээ хошин урлаг гэсэн үү? Тийм. Магадгүй. Тийм үгүй юм байна. Тийм үгүй юм уу? Тийм үгүй. Бас нэг тоглолоод гарч ирсэн юм байна тийм. Жүжигчин хүн болохоор Аа бүгдийг л тоглоно л доо. Тийм ээ тийм бүгдийг. Тийм. Хошин жүжигт тоглосон байгаа шүү дээ. Энийг чинь ингээд төө даабыг таалгахгүй байх хэрэгтэй биз дээ. Ер нь бол ер нь бол тийм. тий. Аа тэгэнгүүтээ үгүй үгүй. Чи ямар их юм асуудаг юм бэ? Аа би Fantastic Production кино тоглож байсан уу? Тийм. Fantastic Production-ы нэгээс олон кино тоглож байсан. Тийм үгүй л. Би 37 дугаар тоочигт тоглож байсан уу? Үгүй баха. Үгүй. Үгүй үгүй. Тэгэхээр биш шүү. Байсан юм аа. Нэг юм дээр Тоочиг дээр үү? Биш ээ, тоочиг биш ээ, зүгээр. Би тоочгийг ярьж байна. Аа. Тоочиг дээр үү? Тоочиг дээр байхгүй. Байхгүй баха тий. Би байхгүй. Би бас санахгүй. Байхгүй байхгүй. За би Байтаг богд дээр байсан уу? Үгүй. Би машинууц дээр байсан уу? Тийм. Гэхдээ аль машинууц нэ? Машинууц чинь бас 3 3 байгаа шүү дээ. Машинууц нэг дээр байсан уу? Тэр нь санадаггүй шүү дээ. Одоо Нэг баха. Тийм бараг нэг л баха. Гөө нэг дээр нь байхгүй баха. Нэг дээр юм уу? Аа за уучлаарай. Машинууц нэг дээр би цэргийн дарга байсан уу? Аа. Үгүй биш юм байна. Биш үү? Санахгүй нөө. Буруу бод. Чи буруу бод. Үнэхээр санахгүй. Байх шүү. Чи яг буруу бодчих. Би Монгол улсын гавь жүжигчин. Тийм ээ. Тийм. Би драмын театрт байсан гэсэн үү? Байлгүй яах уу? Бай тийм. Би одоо ер нь актив байгаа юу? Тийм ээ. Тийм. Кино тоглоод явж Тийм ээ. Тийм. Би танай кино тоглосон уу? Үгүй ээ. Зүсэлсэн. Үгүй. Хөгмөж дээр тоглоогүй юу? А тэгвэл тэр гурав шууд хасагдлаа. Аа. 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 Яг олоогүй. Би маш царайлаг хүн юм бэ те. Эхнэр нь мэддэггүй нэг юм нэг сошиал дээр гардаггүй. Тий, бас олон хүн зүсэлдэг. Нөгөө драмын дүрвийн нэг үү? Оо, яг тийм шүү. Одоо зөв замдаа орлоо. Тийм бэ. Би сүүлд нэг юм охин шиг кино тоглосон. Тийм ээ. Тийм ээ. Охин болсон кино. Айгу эвгүй тийм. Айгу гоё ах. Байна гэдэг. Тэгээ би бол тэр нах байна. За ёо. За жүжигч нь үү? Үгүй. Аа, эвгүй. Өө тийм үү? Тийм үгүй. Тийм үгүй. Аа ингэх юм байна тэгвэл кино тоглож ирсэн үү? Үгүй. Үгүй. Аа. Үгүй. Үгүй. Кино тоглож байгаагүй. Кино юу вэ? Энэ одоо цаахан гоё болох нэ. Би олонний танил уу? Үгүй. Вэ? Тэр үедээ бас жижигхэн тэр яваарай тийм. За Тийм ээ, тийм. За тэгвэл ингэж би монгол хүн үү? Монгол уу? Монгол хүн. Тэр үедээ Бүгд монголчууд. тэр үедээ хүрээлэлдээ. Тий. Юу гэсэн үг юм бэ наа чи одоо? За жүжигчин биш болоо явчлаа. Олонний танил биш юм бэ те? Биш. Тэгэхдээ та гурав таниад байгаа юм уу? Монголын ард түмэн бүгд тань. Тийм бүгд. За айлаач те. Тэгээд түрүү олонний танил гэж байгаа чи үгүй гэж чинь юм бэ? Бас их наа хүн чинь олонний танил биш л байхгүй. Тэгэл ойлгоо. Тэгэл бод. Аа тийм үү. Би нас барчихсан уу? Үгүй. Үгүй үстэй. Үгүй. Үгүй. Аа. Үгүй янз сайхан амьдарч байгаа хуу. Тэгээ одоо сайхан амьдарч байгаа хөө. Айгүй сайхан амьдарч байгаа шүү. Байх. Байхаа. Түүнээс цааш яасан Тэгээд яг сайхан амьдарч байгаагүй мэдэхгүй. Тэр нь сайхан амьдарч байгаа байх. Байх. Мм. За би тэгвэл сошиал орчинд ямар нэгэн ажил маань бүүм болж ирсэн үү? Үгүй аа. За эрэгтэй 30-аас 40 настай олонний Монгол хүн болгон тэгээ Монгол даяараа таниад байгаа юм байна шүү дээ энэ. Тийм. Гайгүй мэн үү те уг нь. Чи их сайн танина. За тэгэл орхи. За тэгэл орхиё. За тэгэл орхиё. Зүрх сэтгэл минь. Чи их сайн тань дээр гацаа шасаа. Наа чи амар юу. За яж. За би нэг жижигхэн хинт өгье. За тэг. Санхүүгийн жоохон боловсралтай. Оо тийм. А тий. Тийм шүү, тийм шүү. Яг ч тий шүү. Би нэг хинт өгье. Наа он чинь чамайг танихгүй. Аа тийм. Тий шүү дээ. Тийм шүү дээ. Тийм үү? Чи бол танина. Чамайг тань, чамайг. Шороо оронд байдгүй үстэй. Да би төөрөлж байгаа байхгүй юу? Энэ хүн олонний танил өгч үгүй гэснээр дараа нь Монгол улс даяараа танина гэхэр чинь л шууд. А тэрийг бод. Харин тэрийг бод. Амар том хинт. Амар том хинт шүү дээ. Энэ хүн гэр бүлтэй юу? Сүртэй Байсан. Аа? Байсан. Тийм байсан. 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 Гэр бүлтэй бол байсан шүү. Байсныг мэдэж чинь те. Дэлгүй байд. Гэр бүлийнх нь хүн олонний танил юм уу? Үгүй. Үгүй үгүй. За. 30-аас 40 нас нь гэхдээ дээр үед. Аа? За За ингээд өгч. Нэр юм. Амар 30-аас 40 насны дээр үедээ. Тийм дээр үед. За тийм. Аа би дээр үеийн хүн юм уу? За тийм. Тийм тийм тийм. Тэгсэн мөртлөө одоо бол амьд юм уу? Мэдэхгүй. Мэдэхгүй яасан юм бэ? Тэрийг мэдэхгүй. За Яаж мэдэх? А одоо хэрвээ амьд бол би хөгшин хүн байх юм. Тийм. За тийм. Тийм. надад гоё. Я одоо гоё сэтгэл. Аа тийм үү те. Одоо орж ирлээ шүү дээ. За юу юм? Аа би багш уу? Оо биш. Үгүй. Энэ зураг нь бол ерөнхийдөө бол тэр үеийнхэн зураг л юм байна л да Тийм тий. яг зөв. Аа, яг тэр Одоо орж дээр үеийн зураг л юм байна. Зөв. Тий. Би улс төрч хүн үү? Үгүй. Үгүй юу те. Үгүй. Яг угаасаа л бүр угаасаа төөрөгчгүй байна л да. Яг нөр яг юу хийдэг нь тодорхой биш болчингуудаа Бизнесмен байсан. Олохгүй байхаа байхгүй. Байсан гэхээр амар шааж байгаа өнгөрсөн. Харин тий наа чи амар том хинт. Одоо авах гээд Хөөе юу юу? Би киноны дүр үү? Зөв. Аа. Монгол те тэгтээ. Монгол. Монгол киноны дүр юм уу? Зөв. Тий, дүр. За, санхүүтэй холбоотой. Аа, би ингээ гуйлгачин болсон уу? Зөв. За, зөв. Зөв үү? Яа, би ноён слэт юм уу? Зөв. Панаг. Панаг. Амар юм. Сайн төрлөө. За. Шууд над дүр аар нөгөө арго багш орж байгаа. Багш уу өдр гэдэг. Арго багш орж ирж мрээд. За би эрэгтэй л хүн байх үү те. Тийм ээ. Би жүжигчин хүн байх хэвээр. Аа тийм. Би та гурвыг Үгүй. Тийм үгүй. А тийм шүү. Бас тийм байх шүү. Тийм үгүй. шүү. Тийм үгүй байхгүй юу? Тийм байна, тийм байна. Мэргэжлийн жүжигчин биш юм уу? Тийм үгүй. Тийм үгүй. Дуучин уу би? Тийм үгүй. Өө тийм штэ. Тийм штэ тий. Тийм үгүй Тийм үгүй. Тийм. Юу болоод байгаа юм? Харин тийм байна, тийм байна. Хайлт мэргэжлийн жүжигчин биш, мэргэжлийн дуучин биш юм байна тийм үү? Үгүй мөн. Тэгэхдээ тийм үгүй л байхгүй. Жүжиглэдэг. А би хошин урлагийн жүжигчин байсан уу? Тийм. Хошин урлагийн альбом production жүжигчин байсан юм байна. Тийм. Тийм. Аа! Би X түц байсан уу? X түц За тийм ээ, тийм үгүй ээ. Үгүй байсан. За дараагийнх нь. Mask production байсан уу? Байсан. Байсан. Тийм. Би улс төртэй холбоотой юм хийсэн байна. Үгүй үгүй. Улс төр мөр байхгүй. За үгүй. Тийм. За. Би ямар өөр аргалах Тийм чи байдаг юм байна. Үгүй айгаад байхгүй. Угаасаа тийм байхгүй. Тийм байхгүй. Жанжтай хөөрхөн юм биш үү те? А би маскын жүжигчин шүү дээ те? Mass production-ы. Үгүй. Үгүй. А? Үгүй. Үгүй. За наач гаж. Mass production байсан бол жүжигчин бас байгаагүй юм уу? Өөрөө юу н айгу буруу яваад байна. Mass production-ы жүжигчин байгаагүй юм Шал буруу яваад. Байсан. Байсан. уу? Тэгээ яагаад үгүй гэдэг юм сая? Одоо байхгүй юм чи. Одоо байхгүй гэж байгаа юм. Харин ч хийн түгж байгаа чинь. Аа за. Юу? Би эмэгтэй юу гэж. Үгүй. Би драмтай холбоотой юу? Тийм ээ. Тийм ээ. Драмын жүжигчин байсан те? Тийм ээ. За! Нэг хүнээс аймар хэцүү салсан уу? Мэдэхгүй. Сошиалор аймар болоод. Үгүй үгүй. Үгүй. Биш үү? Би нэг юм шүлдэгүү лам биш үү? Аа. Шүлдэгүү лам. Биш ээ. Биш биш биш. Биш наа чи өөр юм болоод биш. Тийм ээ, биш. Одоо гэж. Тийм. Шүлдэгүү лам. Одоо болоод. Тийм биш биш. Биш биш. Аа! За жижиг яах биш те? Хийн төгөхгүй. Тэгээ ер нь чи бас төхөөл шүү дээ уг нь. Төхөөл. Тийм үү? Ойрхон л яваад. Аа, за. Ойрхон л яваад. Доо яах юм? Хэн? Доо яах. За тэгээд бод. Тэгээ бод тэгээ цаашаа бод. Гоё яах чинь. Тас асуусан асуултад бас мартчихдаг юм байна шүү дээ өөрсдөө тий. Тэгдэм байх тий. Ялангуяа наа чи бүр аймар Өөр асуусан асуултуудаа бүгд нь мартчихдаг юм байна тий. процесс нь Бодол нь богино дурсамжаа Мартдаг эмгэгтэй. Ядаж би сахалтай юм тэр гэл өөр сонин юм асуух юм уу? Тий. Үгүй ээ. Тийм биз дээ. Өөр юм сонин юм Аа, асуултаа. за тэгээ. Би Би өндөр үү? Би метр 60-аас метр 70. Үгүй. Метр 70-аас 80. Аа тий. Тий. Үгүй. Тийм шүү дээ. 80-аас дээш юм уу? 80-аас дээш шүү дээ. 80-аас дээш. Гадаргуу юм байна те? Тий. Клип хийсэн үү би? Хийсэн. Ээ зөндөө хийсэн. Хийсэн хийсэн. Хийсэн. Бүр клипэнд тоглосон. Аа, өөрөө дуулаагүй юм уу те? Өөрөө төөрөх юм аа хийсэн. Өөрөө юу нэ? Өөрөө дуулаагүй юм те? Дуулсан шүү бүр. Дуусан. Аа тэгээд Дуулсан. Дуус тэгээ чи яах юм? Аа, би YouTube дээр подкаст хийдэг үү? Үгүй. Үгүй Үгүй. юу болоо авч байгаа. YouTuber биш юм байна. Чи бол шүтдэг хүн дээ. Чи бол наадах. Би шүтдэг юм уу? Үгүй яг хөө зүг гоё хүндэлдэг байх. Үгүй наа чи шүт. Би ойр Аа тийм үү. намайг таних магадлал байгаа юу? Аа бас магадгүй шүү. Магадгүй. Магадгүй. Тийм. Би фантастикийн кинонд байсан уу? Тийм. Би фантастикийн жүжигчин үү? Тийм. Аа, тэнэг. Аа, биш байна. Тэр чинь биш шүү. Ямар тийм. Ямар ингээд бодчихгүй те. Фантастикийн одоо фантастикийн 8-ын нэг үү? Тийм ээ. Аа, за. Юу? Шил мил цох юм аваад ирдэг. За. За, маск. Аа, тэгвэл ганц хоёр л хүн байгаа шүү дээ. Би айгуу гоё дуулдаг тий? Тий. Алдар ах уу? Үгүй. Би яг ингэж Чи хэцүү маск. Гоё явж. Гоё нөө гоё гоё. Аль болох бурууг нь татаж үзээд байдаг. Аа, найруулагч Тамир. Яа. Ээ ёо. Тэрийг бодохгүй шүү дээ. Тэрийг ерөөсөө бодохгүй. За, хаста уучлаарай. Албаар бид нарыг царцаадаг юм шүү дээ. Харин хэрэг. Нэвтрүүлгээ сонирхолтой болгох гээд. Ой, одоо наад дураг чи эдитлэхээр өөрийгөө айгүй хурдан таасан болгоо эдитлээ чи. Бүм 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 би Тамир гэл. Би эмэгтэй хүн үү? Тийм. Тийм үгүй өгш. Тийм. За яах юм бэ? Тийм шүү дээ. Зурган дээрээ тийм байл. Тийм ээ. Ахад Үгүй зүгээр үгүй. Үгүй үгүй. За. За би жүжигчин үү? Жүжигчин. Тийм ээ. Аа за. Эрэгтэй юу? Тийм ээ. Эрэгтэй. За. Үгүй өгш байхгүй. Аа, тэгвэл Баж бодоод ярилцаад юугүй. Хошуу урлагийн жүжигчин үү? Тийм үгүй. Үгүй. Үгүй хаа. Би бол За би тийм ээ тийм. Тийм үгүй шүү дээ. Би бол үгүй гэж бодож. Би бас тийм үгүй тэл юм байна угаасаа. Би кинонд тоглож исэн юм байна тий? Тийм. Тийм байна. За одоо цагт 40-өөс 50 насны хүн үү? Магадгүй шүү. Тийм баг шүү. Аа, за. Магадгүй шүү. Үгүй үгүй. Сая аймар хийл өгсөн шүү. Сая чи хийл юм байна. Тэ хийл ч дээ сая. Магадгүй шүү гэснэ. За за. Үгүй юм байна. Ер нь бол насанд бол үгүй. Гэтэ Гэтэ байж байгаа нь тийм ч юм. Аа би Том уу? Аа? Том. Ямар том? Том Жерригийн. Замраагүй бодох юм. Би Монгол юм уу? Тийм ээ. Тийм. Моо моо Монгол. Монгол. Моо Монгол. Мовын Монгол. Яг моо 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 Монгол. Болжим. Аа яг эсрэг ашиглагдсан. Болжим боор алгаа дэлгэнэ гэд. Аа бодлоо дуусаа. Өөрөө дэдэг чи. За би нийслэл хүүхэн кино тоглож байсан. Тийм. Тийм. Аа тийм үү? Тийм шүү дээ. За би Би гурван охинтой. Аа? Гурван охинтой яг гурван охинд явуулдаг гэж үү? Гурван хүүхэдтэй гэж үү? Хүүхэд нь үү? Гурван охинтой явуулж байгаа л мэдэх юм бэ. За Бодлоо тоглосон шүү. Аа нийслэл хүүхэн тоглож байсан тий. Тийм. Би дуулдаг уу? Тийм ээ. Аа бас хальт бас өөр юм дуулаа. Дуулдаг байхаа. Дуулнаа тий. Дуулах малтур дээр таарч ирсэн бас. Би заяа. 2 3 5 хоол жишээлбэл сүүлийн дээр идчих юм. Тийм ээ, тийм баха. Ер нь бараг 2 3-аас зогтохгүй. 4 5-аад 5 хоолыг бол гэж бодож байна. Босох байхаа. Бид гурав яг хэдэн таваг дээр нь тохиролцоодох юм. Би ер нь бараг наа хүнийг чи хараад айдаг. Туймаг зохиосон гэж ярьж ирсэн. А тэгвэл би том толгойтой юу? Ээ бас Мэдэхгүй гэж байгаа те. Бас Дагцтай. том урдаасаа том толгойтой биш гэж байхгүй те. Хажуу талаасаа том толгойтой гэж. Тийм үү? Сүүл рүү алуулах. Би будаа иддэг үү? Аа за тий будаа иддэг. Тэгээ тагтаал. Ээ. Будааг тоншиж биш ингээ базаж авч. Тэгдэг тагтаа гэж. Би бол киног нь таална. Тийм үү, те. За. Би бол энэ гурван киног үзсэн л байна. Гурванг нь үзсэн байна. Гэтэ таахад хамгийн хэцүү нь бол ер нь Жанчиг л харагдчих. Тийм байх. Миний 20 дугаар зууны кино юу? Тийм ээ. Тийм. Би Монгол кино үйлдвэр хийсэн кино юу? Тэрийг нь мэдэхгүй байна. Мэдэхгүй. Юу яриад байгаа юм бэ? Үгүй баха. Тэр нь мэдэхгүй байгаа юм уу те? Та нар мэдэхгүй байгаа юм шүү арайч те. Яг энэ хэсгийг нь оруулаарай. Монгол кино үйлдвэр хийсэн. Хийсэн байгаа сте. Тэ? Миний тэр үедээ хит болж ирсэн үү? Оо Садар самуу сурчлаа. Үгүй. А үгүй арай. А ер нь тийм байх шүү. Тийм шүү, тийм Тийм шүү. Тийм байгаа сте. Тийм ээ, тийм ээ. Харин тий садар самуу сурчлаа. Оо тэр үед чинь сте бөөр юм болоо те. Тийм ээ, тийм ээ. Энэ ингээл нэг юм адармаатай хайр дурлалын асуудалтай юу? Тийм. А тийм. Тэгтээ ингэдэ. Элбэгийн текстийг хэлье заяа. Аха. Оо энэ угаасан шалан дээр хэн муухай шавхай тарчваа гэдэг байхгүй. Аа. Тэ жоохон садар самуунтай те. Тэгэл нэг тийм үзэл суртлын эсрэг мэсрэг те. Баян ядуу ялгаатай. За. Биш үү? Байгаа. Байдаг үстэй те. Байгаа. Тиймэрхүү юм харуулдаг ш те. Тийм. За би таачлаа. За. Би чамд хайртай юу? Үгүй. Уг нь яг гоё зөв асууж явж ирсэн. Баян ядуу гэж яг тийм байна. Яг тэн дээр бол тийм. Тийм баас те орчин үеийн тэр үеийнхээ орчин үеийн кино юу гэсэн чинь тийм Би чамд хайртай. Биш юм байна те. Хайр сэтгэлийн асуудалтай гэсэн чинь та нар тийм ээ гэсэн чинь Тийм шүү дээ. Энэ кинон дээр Би байгаа. гэхдээ харин киноных нь яг дүрийн хэлдэг үгийг нь хэлсэн шүү дээ. Садар самуун гэдэг нь аймар. Тийм, садар самуун бол Байсан юм уу те? текстийг хэлсэн шүү дээ. Энэ хэн боловсруулаад байна. Тий. Тэгэхээр бүр дүрийнх нь нэртэй Тэгсэн чинь харин тэр чинь юу гэж орсон гэж нөгөө би чамд хайртай гадаа нөгөө хусдаг штэ. Тэр орсон байхгүй. Би яг жинхэнээс нь хэлсэн шүү дээ. Харин яг минийх яг Яг тэр текстээр явд юм уу? Яг тэр текстээр нь явдаг. Яг тэр дүр тэгж. Энэ дүрийнх нь нэр нь хүртэл тийм. Элбэг гэдэг тэр нэртэй юм уу? Нэртэй, тий. Оо тийм үү? Тийм ээ харин яг жинхэнээсээ Элбэг оо энэ угаасан шалан дээр хэн ингээд муухай шавхай тариад явчваа гэж хэлдэг байхгүй. Шавхай тийм. Энэ хүнчлийн тухай кино. Тийм. Энэ эмзэг өмчирлөлийн тухай. Тэ мөн үү? Бараг орцсон доо тэ. Энэ гарын тавар. Ээ зөө зөө. За тийм. За тийм шүү дээ. 20 дугаар зууны кино юу? Тийм үгүй үгүй. Үгүй. Оо би 21 дугаар зууны Тийм бай, тийм. Гар мянган кино байгаа. За яана. Тийм тэ хамгийн амар. Аа За. За би экшн кино юу? Үгүй. Үгүй. Би инээдмийн кино юу? Үгүй. Үгүй. Би ком би тэгвэл драма кино юу? Тийм. Би олон ангит уу? Үгүй. Үгүй. Би фантаз кино юу? Үгүй. Үгүй. Фантаз чи үгүй шүү. Хүндлэлтэй ойр. Тийм. Яг Ер нь драмад бариул зүгээр шүү. Боолын гэрээ юу? Үгүй. За би боолын гэрээний үеийн кино юу? За бараг шүү. Тийм шүү. Тийм байхаа. Аа тэгвэл би гурван хэсгээс бүрдсэн үү? Үгүй. Үгүй. Тэг би чамд аймар хинтэх үү? За. Найруулагч нь тийм ч олон кино найруулаагүй. За тийм. Тэ? Тий. Бас жоохон садарсан юм. Бараг За за драма мөртлөө жоохон садар самуунтай. Тэ. Тийм. Садар самуун гэхдээ бас учиргүй нэмэх 18 биш. Аа гүнзгий гүнзгий. Бас гүнзгий тий. Гүнзгий шүү. Аа тийм бай, тийм бай. Бүр тэр Гүнзгий нь юу гэж юм? Төсөөлөөгүй сцен байдаг. Тийм бай, нэг мөөн бол байж. Үгүй нэг аймар сцен байдаг. Санаж байгаа бол Тийм бай, тийм Тэр дараа хэд нэг аймар сцен байдаг юм аа. Аа тий. Дурсамж Аа тий тий. За. За. Тий. Тэгээд тэр кинон дээр ингэж хэлдэг байхгүй юу? За. 90-ийн дор байдаггүй ямар ариухан гिचи байж гэж. Үгүй гүү ээ. Тийм биш ээ. Үгүй юу? Биш биш биш. Чи юу? Яг ямар кино юм? Болоо юу? Яа, харин сэлэн бөөр болоо. Аа биш биш биш. Би бас киноны мэдлэгтэй биш үү? Нэг текстээр киног мэдчих. Тэгж байгаа шүү дээ тий. Би тэгтээ биш ээ биш. Аа за тэгвэл нь шүү дээ. Яах вэ? Улам л хойшлоод байх юм аа кино наашламаар байна. Наашламаар байна. Яг тэр текст нь. Тэр яг ингээ жоохон байхдаа үзэж байгаа. Одоо ч хэлдэг ингэж. Үгүй гэж. Ямар аймар юм бэ гэж бодож ирсэн байхгүй. Би ямар нэгэн production кино юу? Үгүй баха. Наа чи зүгээр юу хийсэн биш те нэг юм албан байгууллага хийсэн. Тэрийг хэлчих хасвуу групп гэдэг. Ерөнхий ивээн тэтгэгч. Бүр наас нь ивээн тэтгэгч гээгүй. Хасвуу групп үзүүлж байна гэж шатсан биш тийм бэ. За байж гараа. Надад бол гэхдээ ер нь кинонууд байна л даа. Гэхдээ яг онож хэлж чадахгүй. Soundtrack нь бол аймар. Тий одоо өчигдөр сонсогдоод байгаа. Хамгийн алдартай soundtrack нь. Soundtrack нэг юм аймшиг дуунууд юм шиг тийм. Тийм. Soundtrack нь аймшиг юм шиг ээ. Юм шиг. Гэтэ ингээ чи за бүр нэг soundtrack нь эмэгтэй хүн дуулсан заяа. Жинжин мам уу? Биш. Йоо тэгэл цаашлчих юм. Ямар Би ч одоо яг тэрнлүүл очиад байгаа юм. За. Жинжин ма тэр муу Ариуна дуулсан гэж бодоо штэ. Яасан гэж ингээл те нэг тийм сүнслэг дуу болцсон. Аа тэр юм уу? Тэр шээ тэр дуу чинь байна. Аа. Тэр дуу нь тэр юм биш те. Нөгөө утасны чинь Аа. Биш ээ. Юу vibe нэг тиймэрхүү те. Vibe нэг Нэг тиймэрхүү. Би сая тэрийг гэж бодсон. Үгүй үгүй. Гэдэг шиг. Гэтэ энийг бодвол арай тийм драмлаг гэж бодчихгүй юу? Драмлаг. Аа. Утасны чи дугаар гэсэн чинь аян алга болчлоо. Сая болон чихэнд бага яваадсан юм аа. За яаж гараа. Надад бол байна. Байна уу? Хаалга гэдэг үг Аа тийм ээ тийм ээ. Soundtrack-ийн Хаалганы чинь цаана дарсан зүрх. Аа олчлоо шүү. Цохилтыг чи мэдэхүү. Бараг Аа, мөн бай. мөн мөн. За soundtrack нь олчлоо. Олчлоо шүү. За. Наранбаатар найруулж. За зөв шүү. За тэгээд Долгор эгч бол тоглолт. Тийм ээ. Зөв. Зөв. Нөгөөх нэг. За нөгөөх нь бол Болд Эрдэнэ. Ээ за нэрээ одоо Нэрээ. олчлоо шүү. Олцоо олцоо. Тэгээд эмэгтэйчүүд ирсэн захиа юу лээ? Төгчин төгчин ямар төгчин шүү. Ямар захиа вүлээ? Захиа махиа захиа байхгүй. Захиа бичээд байдгийг. Захиа бичээд тий. Зохиолд нь бол захиа гэдэг. Захиа махиа байдгийг тий. Танихгүй. Аа тийм шүү дээ. Ай! Ээ заав яав. Үл таних юм. Үл таних Эмэгтэй. эмэгтэй. За баяр. Зохиол нь үл таних эмэгтэй захиа. Яа за 2 цаг цааш. Йоо. За би Монгол кино. Тийм ээ. Би 20 дугаар зууны. Тийм ээ. А дээр үеийн кино. Тийм. Амар ш харин цөөхөн л тийм. Тэгэхээр ч тийм мэдэх. Би Амуу уур гэдэг. Үгүй ээ. Сая ингээд энийг би орж байгаа байхгүй. Тэр үеийнхээ орчин үеийн кино юу гэнгүүт угаасаа 18 нас гарын таваар хоёр л орж ирж байгаа байхгүй тий. Нэг юм костюм мостюм. Наад нь бол одоо Би миний кинон дээр болдог кино шүү. кинон дээр болдог кино шүү. Кинон дээр болдог үйл явдлууд юм хөдөө болдог. Тийм. Тий. Хөдөө. Тийм ээ. Тийм ээ. За тэгвэл ингээд өгчөж байгаа. Ингээд бараг олчлоо. За тэгээд тэр кинон дээр ямар нэгэн хонь монь нийлж мэлдэг үү? Үгүй ээ. Мал малдаг л хүмүүс гардаг уу? Үгүй ээ. Үгүй мал гал Мал зал бол байгаа шүү дээ. Угаасаа л Хөлөөний тухай кино. За яг гоо ер нь бол ах уйлаг. Ах үе айгүй ах. Тийм морь мал бүгдээрээ л гарна. Бүгдээрээ Тэр үеийн кино тэр үеийн нэг киноны агаар нэг юм буюу тий. А би нэг жоохон фантаст кино юу? Үгүй ээ. Тэр үед ер нь фантаст кино хийгдэж байсан. Гурван хүү мүүтэй. Аа ганц л фантаст кино байгаа шүү дээ. Үгүй үгүй. Үгүй үгүй. Монголын Үлгэрийн анхны тэр чи одоо фантаст гэхээс илүүтэй үлгэрийн кино шүү. Энэ үү? хамгийн анхны Биш биш. кино Энэ хин Дабаг яриад байгаа кино. Одоо алтан өргөө гэх. Аа үгүй биш биш. За би тэгвэл нэг лам мам гардаг уу? Лам лам гардаг штэ. А лам гардгийн. Юу яриад байгаа юм? Бүр лам нар гардгийн те. За лам нар гардаг. Лам нь бол тийм iconic биш юм байна те тэр киноны Биш, биш. Оо тэгтээ бас ер нь iconic шүү тэр хэсэг бол те. Бас л алдартай хэсэг шүү. Би нэг сумын төв дээр бас байгаа юм. А? Сумын төв байдаг юм уу тэр үед? За сумын төв бол байхгүй шүү яг. Үгүй. Говийн зэрэглээ биш. Ямар ч сумын төв байхгүй. Мэдэхгүйдээ л эхнээс нь хөөж штэ. Жалгандаа бод. Жалгандаа бодоо. Тэгэхээр чи ярин говийн зэрэглээ шүү дээ. Хөөр миний жалганд ямар кино болоо гэж. Наа. Говийн хүн говийн зэрэглээ. Бас гоё кино штэ. Аймар гоё сурган цэнхэр болсон. Аминаа гэж байдаг байхгүй юу? Аа мэдээж ажиллаа. Шууд хөвчлээ шүү дээ. Хэлсэн штэ. За би тэгээд угаасаа юу байна вэ? Таачлаа. За. За. Би ихтэй арай төхөл. Арай аймар төхөлчлээ. Хэлээ төгшлээ штэ. Чи хамгийн iconic. Хамгийн тэр чи яг мунаа барайл давхингуу те. Аминаа яг Далай цэрэн ирлээ. ирлээ гэж яг од хэсэг. Надад сая хэлээд баярлалаа. Би 20 дугаар зууны кино юм. Үгүй. 21 дугаар зууны кино юм байна. Үгүй 20 дугаар зуун. Өө тийм штэ. 20 дугаар зуун шүү. Тийм байх, тийм байх. Дамжсан байна те бүр. Тийм байх. Яг байж энэгээр явчихад. Бас бүр Гоё штэ. 21 дугаар зууны кино. 20 дугаар зууны 21 дугаар зууны кинонуудаа мэдгэчгүй угаасаа. За. Тэгээ тэгээ яв. Би инээдмийн кино юм. За бас инээдмийн Үгүй үгүй. Байдаг шүү. Байдгийг байдгийг. Ерөнхий концепт. Аа үгүй үгүй. Драмын кино юм байна. Тийм. Тийм. Хайр дурлалтай. Драм комеди. Араар тавилт гардаг. Үгүй. Оо. Магадгүй. Тэгэх гээд байдаг шүү. Тийм аймар олон Ер нь тийм юм байна. Тэгэх гээд байдаг шүү дээ нэрээ. Магадгүй. Тэр чинь араар тавилт. Тэр араар тавилт шүү дээ. Тийм шүү дээ. Тавиагүй шүү дээ зүгээр. Арай тавьж амжаагүй. Тавиагүй. Тэр ер нь тийм араар тавих сэдэлтэй кино. За би Тэр би араар. за би ямар нэгэн дээр үеийн киноны үргэлжлэл лөө. Тийм. Тийм. Nice. За. Ямар нэгэн кино 2 юм уу 3 юм байна тийм үү? За тийм ээ. Оо. За, за. Nice. За Асуулт их дажгүй шүү. За окей. За төөрч өвдөө тэгээд. Миний кино одоо энэ киноны дуу аймар viral болж байсан уу? Энэ киноны дуу юу? Тийм яг Энэ дуунууд зөндөө олон дуутай. Зөндөө олон дуутай юм байна. Тийм. Миний киног Болд дуулсан уу? Аа? Болд. Тийм. Тийм. Төрийн сонирхолт Болд. Тийм. Би энэ кинон дээр Казакаар ярьдаг уу? Тийм. Тэр нэг сэл кайдасан дээр. Тийм ээ тийм. Гэрэн дээр ярьдаг. Мөн үү? Мөн. Би сар луу харж байгаад хүүхд хийсэн үү? Тийм ээ тийм. Хүүхд хийсэн. Үгүй би сар мартай холбоотой хүүхдтэй сар золбоо хоёр юу? Мөн үү? Золбоо хоёр. Би чамд хайртай хоёр мөн үү? Мөө. Yeah! Золбоо хоёр мөн үү? За. За надад ингэж. Хэн бэ? Хэн бэ? Энэ хоёр дэдэ эвгүй юм байна. Энэ хоёр эвгүй. Толгоо мэддэг болохоор сая хоосон цаас аваад нэг нь инээсэн ч байж магадгүй юм байна те. Ер нь бол те. За. За. За надад байна штэ. Аа. Эрчүүд дуртай. Урд зүгээс ирсэн. Тийм биз дээ гэж. Урд зүгээс Өө байж байгаа. Тийм хаачаа. Өө хааяа бас хэрэгтэй шүү дээ. Аа тийм үү те. За. Надад хүүхдүүд дуртай. Ее. За. За. Бас дуртай хүүхэд байж болох юм. Болно. Болно болно. Байж Дуртай шүү дээ. Дуртай хүүхэд байж болох юм байж. За та би хэлээ. За явъя. Энэ айгүй эвгүй юм ирсэн шүү. Балчка. Тийм. Урд зүгээс ирсэн. Зүгээр дээ. Тийм байна. За. Гүү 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 харин энэ тийм үү зүгээр яг яг харж байна гэж. За би За та би хэлээ шүү дээ. Та чи. Хүрдээ хэлэхгүй юм. Та чи. Хэлээч дээ. За би хэлье. Аймар орсон. Гоё орсон. Гоё орсон. Орчлоо. За би юм зөөлхөн. Аа? Зөөлхөн. Минийх бүр одоо заримдаа хөдлөх гээд байгаа. Тэр араа шал удаан биш яаж тэр балчка чи. Минийх заримдаа хөдлөх гээд байгаа. Хөдлөх гээд байгаа. Миний хаяа хөдөл мөдөлж гэж. Тийм гэж юу байсан юм бэ? За, ёроо ёроо. Яваарай залж ба. А дахиад энэний цаанаас нэг раунд явна шүү. Явна явна. Бүгд хараал байгаа шүү. Заримдаа дотроо шингэнтэй шүү дээ. Наа чи аймар юм байна те. За. За. Би гоё амттай. Яг хөө тий байж болох юм. Тий гоё. Амттай амттай. Тийм, гоё, тийм. Гоё гоё. Тийм, гоё. Гоё амттай амттай. Амттай байлгүй дээ. Заримдаа шалжгар, заримдаа бөмбөгөр гэсэн. Сая ингэсэн дээ миний гоё амттай өөдөөс би нэг чи. Минийх бүр үстэй. Оо бас тийм байх. Тий үстэй минийх бүр. Минийх бүр алган. Тийм шүү дээ. Тийм. За за хэлье. Та юу гэсэн бэ? Юу гэсэн бэ гэдэг. Алган гэнэ. Алган. Алган алган. Алгаан алган гэж байдаг шүү. Би ихэвчлэн цагаан. Оо бас байж болж байна. Оо! Оо байж болж байна тий. Тийм, хэлж байгаа. За импостероо тодруулах. За, За тэгээ. Гурав тоолоо шаач. 1 2 3 и. Яагаад би? Хүүхдүүд дуртай Чи байгаа. энийг унш та зүгээр таалаг дэлгээд нэг уншаад та. Нэг ийм юм яриад байгаа маа би Тий, би тэд нэг ийм юм яриад байгаа байхгүй. Чи гоё амттай мамттай солиороод хүүхэд дуртай шиг. Чи хүүхэд гэж хэлээгүй байсан бол бусд чи орсон Тий, байхгүй. бусд чи орсон. Хүүхэд чинь л орсонгүй. За одоо Батзоригоос эхлэе. За тэгье тэг. Надаас өөр. Йоо зөв зөв. За За. Чү. За. Би их халуун. Халуун. Олон. За яг вэ. За бас. За би зөөлхөн. Аа. Оо. За тэгвэл бүр ингээд аймар амархан. Би За би хүйтэн тэгвэл. Хүйтэн бас байж. За хүйтэн бас байж болох юм. Бас тийм ээ тийм. Хүйтэн байж болно. Байж болно шүү дээ. Байж болно. Яа. Үгүй. За. Би заримдаа үстэй. За зөв. Үу ээж та. Зөв шүү. Тийм үү? Зөв шүү дээ. За. За юу монголчууд надад бүгдээрээ хайртай. За зөв. Гадныхан харин надаас жоохон айдаг. За тийм ээ. За нэлчээ яв. Нүлээс эхэлэх юм байна уу? Зүгээр ээ. Энэ заримдаа их бодууштай. За Үнэ үнэ. Хурц шүү. Аа тийм ээ. Тийм шүү. Дээр үеэс байсан. За би болохоор бас жоохон аюултай шүү. Би ирмэгтэй. Зөв. Ирмэгтэй. Ирмэгтэй. Зөв шүү. Тий. Би ирмэгтэй. Харин тий. Би одоо тэгээд яг хуу бас хатуу шүү. Тийм хатуу. Яаж хатуу вэ? Хатуу үедээ хатуу. Тийм үү? Чи рок дөрвийн дуу мэдэхгүй. Хатуу үедээ хатуу. За. За импостер ингэж бодож байгаа. За 3 2 1. Хэн нэг л заах хэрэгтэй юм. Шууд ингэ шахах юу байсан? Пүк гэдэг юу гэж бодож юу гэж бодож та? Одоо таачихгүй. За та за юу гэж таач бидний үгээр таа да. Мэдэхгүй одоо аянга шуурга цахилгаан юм уу? Үгүй юу. Монголчууд дуртай. Хийсвэр юм байсан. Хорхог байсан. Хоол байсан үү те? Хуйхтай хорхог. Тийм. Гшаад. Тийм барьж. Тийм байна те. Тийм байна. Энэ удаагийн дугаарт хүрэлцэн ирсэн хоёр зочиндоо маш их баярлалаа. За тэгээ кинод нь амжилт хүсье. Бас гоё кино. Гоё кино. Тэгэхээр энэ юм эртний юмыг жоохон комедитэй холихоор бас жоохон хэцүү байсан үү те хийхэд. Гэхдээ яг өвгний одоо хуваарилалт амаргүй гэх юм уу? Аа за. Тийм. Тэгэл одоо үед уянгийг инээдтэй байна гэж ярьдаг бол те. Бид нар бол одоо шууд туйлсын хэлбэр рүү үргэлжилсэн үг юм болгож те ингэж явсан болохоор Тэр тэр нэг юу анхаагийн тэр хэсэг л бол аймар инээдтэй. Бүгд ингэж юмсан. За урилгыг хүлээн авч оролцсон та хоёртоо маш их баярлалаа. Тэгээд кинонд нь амжилт хүсье. Энэ өдрийн дугаарын спонсоруудаар манай Жүнзо ундаа болон элэг хамгаалагч Бро уулта хоёр маань байлаа. За тэгээд бас нэг гоё ирж оролцсон. Биднийг зөвшөлсөн гүнж кино юм. Сая кино театр, IPTV, OTT. OTT бүгднгээр нь Тийм. За одоо харьжаад хоёлоо. Бүгдийг даа. Хамт харьж юм шиг. Тэгээ та хоёр тэгэл эм орж ивэл театр орж үзээл те. Тийм байна те. Эсвэл гэртээ үзээл те. Хөдөө явж ивэл гар утсаараа үзээл те. Тийм байна, тийм байна. Дураараа. Окей. За баярлалаа. Баярлалаа. Баяртай.